Пак Вон Чол, Солонгос улсын үндэсний аюулгүй байдлын ажилтан Хойд Солонгосын Ким Хэ Соны аллагыг хариуцсан. Мэдээллээр бол одоо Хойд Солонгос их хэмжээний дайны зориулалттай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна гэсэн. Тэгээд гол юмаа яар. Ахиад нэг явчихаад ир. Код нэр P69, тактик нэр Shadow. Дээрээс сая Сун Юмбом докторыг устгах тушаал гаргасан. Авахаар ирнэ. Намайг Өмнөд Солонгос руу авч яваач. Түүний даалгавар VIP-г хөнөөх. Амьдаар нь барь. Эх орны нэр төрийг бохирдуулж болохгүй. Төлөвлөөгүй байсан. Илүү том золиосыг зогсоох миний үүрэг. Жинхэнэ тагнуулын адал явдал. Бидний зорилго өөр. Өөрийн сонгосон золиосыг батал.